За, тэгэхээр хэдүүлээ нэг ийм асуудлаа ер нь энэ цогцоор харах дээр их анхаармаар байгаамаа. Сая жишээлбэл Баярсайхан даргын хэлж байгаа бас зөв. За, нэгдүгээрт нь нэг ингээд дарааллын хувьд бол энэ нэр томьёон дээрээ энэ яамууд яг энэ одоо тодорхой ингэж тогтож авмаар байгаа юм. Яг тэгэхээр энэ бол шинэ тутам харилцаа бий болж байгаа. Энэ зөвхөн Монголын ч асуудал биш, дэлхийн асуудал болцсон. За, тэр одоо сошиал медиа гэдгийг нийгмийн сүлжээ гэж хэлээд байна. Тэгээд ер нь бүгдээрээ л их олон англи үг ашиглаж яриад байгаа ч гэсэн энэ нь яг цаанаа яг монголоор оновчлох юм бол одоо яг тодорхой зүйлийг л нэг юм нэр томьёоны ийм лавлгаа маягийн зүйлийг төрийн хэлний зөвлөлтөй хамтарч байгаад хийх ёстой юм шиг байгаа маа. Цахим яам энэ дээр манлайлаад хийх ёстой юм шиг байгаа. Тэгэхгүй болохоор одоо жишээлбэл юу гэдгийг defamation, abusement эдгээр үгнүүдийг яг монголоор яг яаж жишээлбэл цахим орчинд тодорхойлох юм бэ? Заримдаа дижитал гээл, заримдаа цахим гээл, заримдаа онлайн гээл, заримдаа virtual гээл ингээл янз бүрийн үгнүүд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ болгоныг оновчлоод нэг хамгийн түгээмэл хэрэглэгддэг 100 үгийн ч гэдэг юм уу <coughs> зүйлийг хийх ёстой. Яг тэгэхээр дараад нь энд санкцийн тухай асуудал яригдахаар шүүх дээр хэрэг очно гэсэн үг. Хэрэг очихоор ойлголт ямар байхтай холбогдуулаад эрх зүйн үр дагаврууд гарна гэсэн үг байхгүй. Тэгээ тэр утгаараа бол энэ дээр ажлын хэсгээс түгээмэл хэрэглэгдэж байгаа нэр томьёонуудынхаа лавлгааг төрийн хэлний зөвлөлтөй хамтраад бас тайлбар авбал сайн байна. Нэг. Хоёрдугаарт тэр ер нь хиймэл оюун ухааны үндэсний стратегийг улс орнууд батлаад байгаа. Энийг бас манай улс яаравчлах зайлшгүй шаардлагатай байгаа. Цахим яам энэ дээр бас хариулмаар байгаа юм. За, дараагийн нэг чухал асуудал болохоор түрүүн боловсролын сайд бол хэлж जैन лээ. Facebook, Instagram мэтийн, TikTok мэтийн одоо нийгмийн сүлжээ гэж хэлээд байгаа. Жишээлбэл одоо энэ гейминг буюу тоглоом чинь бас ийшээ орцсон. Одоо ингээд онлайнаар буюу цахимаар тоглоод хоорондоо чатлаад ингээд явчихж байгаа байхгүй. Энэ бас харилцааны нэг хэлбэрийг агуулаад байгаа юм л да. Тэгэхээр энэ мэтийн зүйлүүд дээрээ бид нарыг ийм нухацтай авч үзмээр байна. Судалгааны материалуудыг уншсан. Facebook гэж их яваад байгаа. Яг үнэн хэрэг дээр насан туршийн хүүхдүүдийн дунд Instagram нь бол хавь илүү харилцааны хэрэглүүр болцсон байгаа шүү. TikTok эднэр нь бол. За, тэгэхээр нэг хэдэн зүйл байгаа юм. Жишээлбэл та нарын харьцуулаад байгаа энэ өндөр хөгжилтэй орнууд чинь нийгмийн дэд бүтцүүд шийдэгдсэн орнууд байгаа. А манай улсад болохоор нийгмийн дэд бүтэц шийдэгдээгүй байгаад байгаа юм. Жишээлбэл замын хөдөлгөөний 24 оны судалгааг харахаар 900 гаруй хүүхэд зам тээврийн осолд өртсөн байгаа юм. Нийт том зургаараа шүү. А гэтэл яг өглөөний 7 цаг, өдрийн 1 цаг, оройн 5-аас 7 цаг буюу хичээл ордог, өглөөний ээлжийн хичээл ордог, өдрийн ээлжийн хичээл тардаг, ажил тардаг буюу орой ээлжийн хичээл тардаг үеэр гэмт хэргийн гаралт огцом өсөж байгаа юм. Огцом өсөж байгаа юм. 5 сар, 9 сар, 10 саруудад гэмт хэргийн гаралт бас огцом өсөж байгаа. Нэг минут сунгаа авч. Асуулт асуух гэдэг. Минут одоо авах юм уу? За, Эрдэнэболд гишүүнд 1 минут. Тэгэхээр бид нар шууд ингээд хориглоод хаачихлаар яг одоо жишээлбэл дунджаар өндөр хөгжилтэй орны хүүхдүүд 2 цагт одоо цахим орчинд одоо аялж гэн гэж ангууд Монгол хүүхдүүдийн хувьд шууд 4 цаг дээр болоод хоёр дахин их байгаад байгаа байхгүй юу. Тэгэнгүүт яг тэр цаг дээр ч нөгөө одоо 17 наснаас доош ингээ хаачингуут тэр хүүхдүүд цагаа өөр юм зарцуулах хэрэгтэй болно доо. Гэтэл яг тэр өөр юм зарцуулах гэж байгаа цаг нь өөрөө асар эрсдэлтэй болчхоод байгаа байхгүй бас. Нөгөө талаасаа шууд эрсдэл рүү орж байгаа. Тэгэхээр энэ чинь өөрөө эргээд бид нар нөгөө нэг асуудлыг ярих гээд хаахаасаа илүүтэйгээр нөгөө талд нь тэр цагийг яаж аюулгүй зөв боловсон өнгөрүүлэх үү гэдэг хүртээмжтэй нийгмийн дэд бүтцийг нь давхар оруулж ирэх хэрэгтэй. Түрүүн Баярсайхан одоо даргын хэлсэнчлэн бас тэр насан туршидтын шууд болон шууд бус утгаараа нөлөөлж байгаа нөлөөлөл нь хэдийн. За, тэгэхээр одоо асууж байгаа асуулт болохоор та нар энэ дээр одоо төсөөтэй байдлын судалгаа буюу үр дүнгийн симуляц хийж үзсэн үү? Би симуляцийг асууя. Яамнуудаас. За, Эрдэнэболд гишүүний асуултанд хэн бэ? Наранбаяр сайд ажлын хэсгийн 8 дугаар микрофон. За, дараа нь ажлын хэсгийн 1 дугаар микрофон цахим хөгжлийн яамнаас. За, асуултанд хариулаарай. Бэлдэж байгаарай. За, 8 дугаар микрофон. За, ойлголоо. Тэгэхээр нэр томьёогоо цэгцлэх гэдэг бол маш зүйтэй. Үнэхээр бид таны яг хэлсэн дээр англиар хэлснүүдийг заримдаа цахим гэж буулгаад л тэгэл нэг савруул бүх юмыг хийчгээд ингээд тэгээд тэр өөр өөрийнхөөр ойлгоо явчихдаг. За, хиймэл оюун ухааны стратегийн тухай цахим хөгжлийн яамнаас ярих байх. Энд бас нэг хэлэлцүүлэг эднэр хийгээд бас нэлээн одоо ажил эхэлж байна гэж би хөндлөнгөөс харж байгаа. Ер нь бол хиймэл оюун ухааныг заах ажлыг бол одоо энэ нэгдүгээр ангиас нь эхлээд компьютерийн ухаан гэдэг ийм хичээлийг оруулж ирэхээр хөтөлбөрийн шинэчлэлээр бид оруулж байгаа. Энэний нэг хэсэгт нь бас хиймэл оюун ухаан орж ирнэ. Ер нь бол хиймэл оюун ухаангүйгээр өнөөдөр цаашгаа <clears throat> нэгэн тал одоо явахаа больчихсон ийм үед бол бид тэгэхдээ. Өрөөн аюулгүй ийм байдлаа, хүний аюулгүй байдлыг, хүүхдийн эрхийг хэрхэн хангах вэ гэдэг дээр л сайн бас бодож явах ёстой гэж бодож байна. А тэгээ таны яг хэлээд байгаа тэр Facebook, Insta-гаас гадна тэр цахим тоглоомоор бол яг дамжаад яг л энэ нөгөө нэг SNS буюу тэр нийгмийн сүлжээний үүргийг тэнд гүйцэтгэж явчихж байгаа. Тэгэхээр бид энэ тодорхойлолт дээр их нарийн ажиллах ёстой. Тодорхойлолтоо их сайн гаргаж ирж энэ хуулийнхаа төсөл дээр үзэл баримтлал дээр нарийн гаргаж ирж байгаад тэгээ энэ тус тусад нь хэрэгцээтэй энэ одоо арга хэмжээг авах ёстой гэж хэлж байна. Тэгээ хүүхэд бол гэр бүл тэгээд сургуулийн орчинд өсөхөөс гадна таны яг хэлсэнчлэн нийгмийн дэд бүтэц яг шаардлагатай. Нийгмийн орчинд бас өсдөг ийм хүмүүс. Тэгэхээр энэ орчинд нь бас бэлтгэл байхгүй ингээд одоо ордог юмыг хаагаа хийчихвэл гэдэг юм. Гэхдээ зөндөө юм үлдэнэ энэ. SNS-ээс гадна бас энэ хүүхдийн яг хөгжилд зориулсан интернет орчин гээд бүрэн хаагаагүй шүү дээ. Интернет орчин бол байна. Тэгээд сургалтын одоо янз янзын хүүхэд тоглох аргаар сурдаг янз янзын ийм програм хангамжууд бас байж л байна. Ийм байгаа. Хоёрдугаарт бол ер нь хүүхдийн яг энэ хичээл сургуулийнхаа замд хөгжих энэ боломжийг янз янзын хүүхдийн хөгжлийн орднууд байна. За мөн одоо бичил номын өргөөнүүд байна. Хүүхдэд одоо гэр бүлээр нь гэрээр нь ном олгодог ийм газрууд ч юм уу ийм зүйлүүдийг нэмэгдүүлэхээр бол боловсролын яам ажиллаж байгаа. Хүүхдэд гурав дахь орчин хэрэгтэй. Гадаа тоглодог тоглоомын талбай. Ийм одоо тоглож болдог ийм сайхан газрууд хүүхэд чөлөө цагаа зөв өнгөрөөдөг ийм газрууд нь байж иж ингэж хэлдэг нь үнэн. Түүний зэрэгцээ гэр бүлийн их зөв хүмүүжил бас хүүхдэд өнөөдөр үнэхээр хэрэгтэй байна. Ийм нөхцөл байдалд байж байгаа. Тэгэхээр бид бас энэ хуулийг ингээ гаргаж ирснээр хүүхдийн эрхийг бас хамгаалах юм байна. Дээр нь нэмээ жоохон хямжаархтай болж үндэсний аюулгүй байдлын хувьд ч гэсэн энэ одоо бэхжинэ гэж харж байгаа. А дээр нэмээд энэ хууль ингэж хэрэгжиж эхэлснээрээ тролл буюу тэр хуурамч хаягаар орох боломжууд бол ер нь багасч эхэлнэ. Ер нь багасна. Ер нь хумигдана гэж харж байгаа. Яагаад гэвэл энэ ID-гээр хүн орох хэрэгтэй болно. Хүүхэд гэдгээр нотлох 16-аас дээш насны гэдгээр нотлох хэрэгтэй тул ард нь энийг нь шалгадаг ийм програмууд ажиллаж эхэлнэ гэж би харж байгаа. Тэр симуляцийн тухайд бол симуляцийг бид одоохондоо хийгээгүй байна. Гэхдээ зайлшгүй энэ нөгөө хуулийнхаа үзэл баримтлалыг боловсруулах явцдаа тэр ийм одоо симуляц. За Эрдэнэболд гишүүний асуултанд хариулъя. За Монгол улс хиймэл оюун ухааны стратеги батлах юм зайлшгүй шаардлага байгаа. За хиймэл оюун ухааны стратегийг одоо шинэ засгийн газар бүрдсэний дараагаар ажлын хэсэг гаргаж, за манай яам дээр бол одоо анхны төслийг боловсруулад, за нэг сард үндэсний хэмжээний одоо хэлэлцүүлгийг өргөн хүрээтэй зохион байгуулж, за Оксфордын их сургуулийн эрдэмтэд холбогдох одоо олон улсын экспертүүд ирж зөвлөмж өгч, за цаашид бид нар бас бүс нутгийн хэмжээнд Бүгд Найрамдах Солонгос улс, за Европоос бид нар Эстонийн одоо сайн жишээ одоо нутагшуулах, за стратеги дээр ер нь ямар стратеги баримтлах гэдэг асуудлууд дээр за ер нь зүг чиг луужингаа тодорхойлсон. За одоо энэ хавартаа багтаагаад стратеги бол батлуулахаар анхны драфт төслүүд бол бэлэн болсон байж байгаа. За нийгмийн сүлжээнд энэ олон нэр томьёог хэрхэн цаашид бас ашиглах вэ гэдэг тал дээр бид Гүйцээгээд хариулъя. Нэгдүгээр микрофон. Тий, төрийн хэлний зөвлөлтөө бас тодорхой түвшинд хамтарч ажиллаж байгаа. Жишээ нь хамгийн наад зах нь сая дурдагдаж байгаа хиймэл оюун ухаан гэж одоо бодлогын бичиг баримтууд хуулиуд дээр нэр томьёонд дурдсан байдаг бол төрийн хэлний зөвлөл бол сая 2 сард хиймэл оюун гэж явах нь зүйтэй юм а гэж ингээд нэр томьёог нэг талд нь ингэж шийдвэрлэж байгаа. Тэгэхээр цаашид бас энэ шинэ тутамд үүсч хөгжиж байгаа техник, технологи, мэдээллийн технологийн нэр томьёонуудыг нэг мөр гаргах асуудал дээр Эрдэнэболд гишүүний энэ санаачлаг бол маш зүйтэй санаачлага. Энэ дээр бид нар бас төрийн хэлний зөвлөлтөйгөө бас нэлээд хамтарч ажиллаж шийдвэрлэх асуудлын нэг гэж үзэж байгаа. Симуляц түрүү Наранбаяр гишүүн биш ээ юу Эрдэнэ Анхболд дарга болоо нэгдүгээр микрофон. Алтан дарга хийгээгүй гэж тэгж ах шиг болсон тий. Наранбаяр сайд. Аха. Симуляц дээр хариулах хүн байна уу? За 9 дугаар микрофон. За гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга Мөнхзул яг симуляц гэж бол хийгээгүй. Гэхдээ DQ гээд олон улсын байгууллагаас нийтлэг гаргасан ийм хүүхдийн цахим орчин дахь буюу онлайн гэж байгаа. Цахимыг болохоор онлайн орчин дахь аюулгүй байдлын индексийг гаргадаг. За энэ индексийн түвшинд өөрөөр хэлбэл тухайн улс орнууд хэр зэрэг хүүхэд интернетийн орчинд орсноор аюултай вэ гэдэг тэр одоо түвшинг ингээд тогтоогоод үнэлдэг. За 23 оны энэ үзүүлэлтүүдээс нь харахад үндсэндээ 6 энэ агуулгын хүрээнд одоо байх ёстой. Нэгдүгээрт ер тэр технологи нь хүүхэд. Технологиг аюулгүйгээр эзэмших боломж байна уу? Хүүхдийнх нь өөрийнх нь тэ боломж нь. Хоёрдугаарт одоо гэр бүлийн гишүүд нь хүүхдийг цахим орчинд аюулгүй байдлаар нэвтрэх тэр боломж нь гэр бүлийн орчинд хангаж чадж байна. Гуравдугаар сургуулийн орчин, дөрөвдүгээрт компаниуд болон энэ цахим мэдээллийг хангаж байгаа, цахим мэдээлэл түгээж байгаа онлайн платформ. 9 дугаар микрофоныг гүйцээгээд өгье. За 5 дугаарт хамгийн гол нь засгийн газрын бодлого, дүрэм журам хангалттай байна уу? 6 дугаарт мөн хүүхдийг онлайн орчинд аюулгүй байх технологийн дэд бүтэц хангагдаж байна уу? Хязгаарлалтуудыг нэвтрүүлэхээр. За тэгээ улс орнууд бол үндсэндээ боловсролын яамнаас санаачилсан зүйлийн бас улс орнууд бусад арга хэмжээнүүд байж байгаа. Тухайлбал түрүүнд дурдагдсан Их Британи болохоор насны хязгаартай цахим орчны хэрэглээний хязгаарлалттай хуулийг 2019 онд хянасан байгаа. Тэгэхээр энд бол ерөөсөө насны хязгаарлалттайгаар цахим орчинд, онлайн орчинд, цахим буюу онлайн орчинд байх. За энэ дээр бол компанийн хариуцлагын хүрээнд тодорхой бизнес эрхлэгчдэд хариуцлагыг ногдуулах байдлаар ийм зохион байгуулсан. За нөгөө нэг загвар нь институцийн буюу тодорхой комиссорууд гаргаад хяналт тавих загвараар явдаг ийм загварууд байна. Тэгэхээр хүүхэд хамгааллын тухай хуулин дээр бол энэ загварын одоо өнгөц хэлбэрээр хэрэгэлсэн. За энэ журмын зохицуулалтаар одоо хэрэглэхээ явж байгаа. Тэгэхээр цаашдаа бол бид даасан эрх зүйн орчин бүрдүүлээд зөвхөн нийгмийн сүлжээ төдийгүй.